Хайртай найз Ганчимэгтээ Ханцангэр орчлонгийн хамаг сайхан бүхнийг ерөөж төрсөн өдрийн төгс сэтгэл жаргал халуун баярын мэндийг хүргэе гэж найз Сураасан гэсэн хүндэтгэлийг зориулан хайр залгаж байна. Байна уу? Байна. За, сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Ганчимэг мөн үү? Тийм байна уу? За, Ганчимэгтээ өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг болон мэндэлсэн хүндтэй сайхан баярт өдөр төрсөн өдрийн төгс төгөл халуун баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд өнөөдрийн энэ баярт өдөрт зориулсан баярын бэлэг мэндчилгээ ирсэн байна. Оо за. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Оо, таамаглах алшаа. За, эерэг сайхныг ярьж, эрч хүчээр цэнгэлдэг найз минь чамдаа нарад хорвоод мэндэлсэн нандин сайхан баярт өдрийн мэндийг хүргэе. Бодол ихэтэд сэтгэл гундахад босгоод ирдэг шидтэй бүсгүй минь бусдыг их сэтгэл чинь буцааж болохооргүй их байдаг шүү. Эрүүл байж бян бодоорой, хонгор минь эргэж хараад өөрийгөө хайрлаарай. Энэрэнгүй сайхан эрхэмсэг бүсгүй энэ л амьдралын минь энгүй бахдал эрхэмсэг сайхан амьдралын минь насан багын анд насан багын бахархал нусан багаяа чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Чамдаа маш ихээр хайртай шүү. Чи минь миний амьдралын бахархал юм шүү. Чамайгаа хүндэтгэсэн чиний найз Сугараасан гэсэн хүндэтгэл иржээ. Оо за, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадаглагдан үлдэж байгаа. Хайртай найз Сугартаа зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ л мөчид сонсъё. Оо за, найзаа баярлалаа. Тусалж дэмждэг баярлалаа шүү. Хайртай шүү найздаа. Эрүүл энх байгаарай гэж хүсье. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд найзаас нь танд нэгэн сайхан дуун цацлыг хүндэтгэн зориулсан байна. Утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой нэгэн сайхан дууг төрсөн өдрийн баярын бэлэг болгож зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. За. За. Найздаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Балчир наснаасаа бид нээлтэж учирсан. Багтаж чадсан их мөрөөдлөө хуваалцаж чадсан азтай хүмүүс юм аа бид. Чиний дэргэд амар амгалан мэдэрч чамтай л хамт галзуурч тэнэгтэж чаддаг. Найзын тухай шүлэг дуу ингалахад чи л хамгийн түрүүнд бодогддог. Насан туршдаа зовлон жаргалаан хуваалцах нандин холбоосоор холбогдсон бид насны бахархал найзууд нартын эрхэмлэл найз чамдаа чинийхэн гэр бүл амьдрал хайртай бүхэнд гэгээн нэг ертөнцийн тэгш сайхан жаргал бүхнийг ерөөн хүсье. Хайртай шүү. Насны бахархал найздаа. Амьдралд наз жаргал, ерөөл сайхан бүхнийг ерөөе. Хайртай шүү. Найз гэдэг өдөр бүр уулзахын нэр биш. Уулзсан мөртлөн өчигдөрхөн уулзсан мэт мэдрэмж өгдөг. Хэцүү үед хажууд байж чаддаг хүнийг л найз гэж би ойлгодог. Нөхөрлөл хувцсны ганган өнгөний гоё, царайны сайхан түш. Нөхөрлөл сэтгэлийн сайхан найзаа гэх итгэлийн гүнд байдаг. Найзын тухай шүлэг дуу ингалахад хамгийн түрүүнд бодогддог хамгаас нандин найз юм. Өсөхийн цагт эмнэдэг, өвдөхийн цагт эмнэдэг, уруудахын цагт түшдэг, уйлахын цагт аргададаг, жаргахын цагт баярладаг, зовохын цагт хуваалцдаг, санахын цагт уулздаг, салахын цагт үгүйлэгддэг. Нартад бүхнээс эрхэм нандин холбоотой найз чамдаа би хамаг бүхнээс илүү хайртай шүү найздаа.. За сайн сайхан бүхний дээдийг танд болон таны амьдрал гэр бүл хайртай бүхэнд хүсье. Дандаа харцандан гэрэл цацруулан инээмсэглэн бичээж яваараа дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаараа баяртай. За баярлалаа. За сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн найздаа хүндэтгэн зориулсан найзад нь ч бас нарт ертөнц арвагийн нандин дүүрэн бүхнийг дээдлийн өрөөн хүсье.